Сайн байцгаана уу, guys. Өнөөдрийн бичлэгээр адилхан Blox Fruits Part 2 тоглох болно. Yeah. Тэгээд ямар ч эхлээд хөгжиж ер нь grind. Yeah. Just grind. Би бичлэг хийх нэлээд удацсан байна. Мөнгө мөнгө. Би энэ харчлаа чи би шарк гэсэн байгаа. Тэгэхээр би шарк солимоор. Шарк солимоор байгаа ч хэлээ. Францын төрөхгүй байгаа. Пүү, ан пүү. Fragment no. No. За, одоо авчлаа. I'm poor. I'm so poor. За, би бол ер нь бол удахгүй ингээд юу орох гээд байгаа. Би тэр цаар орох гэж байгаа. Тэр цаар оронгуутаа бас нэг бичлэг хийнэ. Энэ бичлэгээрээ тэр цээ орохгүй байхаа. Орж магадгүй. Орохгүй ч магадгүй. Graveyard дээр очно. Яг би graveyard дээр өгч өсөлттэй. Гэтэ яг спам тундаг чи. Яг үсэн. Надаа шарк ингээд хамгийн гоё нэг амар бага damage авдаг. Тийм болохоор гоё байхгүй. Гэтэ би бас шарк солимоор байна л даа. За, цогч цогцсон өгц. Oh shit. Би бол амар амархан хөвчдөг байгаа. Тэгээ та нар нэг иймэрхүү те будаа спам хийх хичээл нэг иймэрхүү юу хийгээрэй заяа. Эхлээд ийшээ ингээд бүх маасаа ингээд тэгээ энэ хоёртой энэ милидэ юм уу sword маасаа тулах чинь заяа. Тэгээ энэ хоёртой би удсан юм тулах. Тэр 1200. Тэгэл хөгжчөөд бараг болоод өө. Тэгвэл бүр амар амархан хөгжинэ. Тийм. Би бас яг Midnight Blade тэрийг авах гээд байгаа. No, би шиг гацаад байгаа. За. Тэр Midnight Blade-ийг авах гээд тэгээд яг плазма цуглуулад би бол Gold Mask авсан. Биш. Юуг нь авсан? Тэгээ ганцхан Midnight Blade-ийг аваад тэгэл одоо нэг тийм сэнийг оруулах. Энэ шүү дээ. Энэний дотор юм чест юм л шүү дээ. Тийм бас. Юу factory вэ? Үгүй. Би factory энд явахгүй байлаа. Ерөөсөө яадаг ч юм лүү. Явлаа. Яадаг. Лу Карло гүүгээрээ. No.. Алив кафе руугаа гүйгээрэй. Том будаа болоорой. Алив. Намайг хүлээлтэй бронуудаа. Нөө намайг хүлээ өө илүү та. No. Энтэй энэ бууг нь авчих байхгүй. Bizarre revolver юм байна. Nice. I actually dead now. No. Би Shark V2 болдог юм уу гэж бодоод байх юм болно. Зөв буруу юу? Энд байгаа босс нь болчих. Яа. Diamond байгаа тийм байна. Чамаа авнаа яа. Хэн хамаатай. Чи яагаад над руу сэлэм мэлэм далайгаад байгаа юм бэ? Миний хөгшөөн. Impact. Зөв. Юм 76 хамаас. Бэлэл. Шал тэнэг. Шал тэнэг. Ясаа их бас тусгай хуулууллаа шүү. Сэний юу лээ? Factory дээр. Бенди мастай. 1350 level авчаад тэгээд энэ бичлэг дуусаа дараагийн level рүү очиод тэгээд энэ бичлэг дуусгая гэж би бодож байна. Энэ guys, ер нь би 1350 1400 level орвол зүгээр өгш. 1400 бараг бүтэхгүй байхаа энэ удаа энэ бичлэг дээр бол. Орооч ээ зөв. За quest авна. Би ба. Би чамайг ална. Би чамайг ална. Хоёр дараас яг болсон. Ямар гоё вэ? За одоо ингээд төрхийн хүлээн дээ. Би ийм суг суг юмтай. Би ийм суг суг юмстай. Энэ би өмнө Tiger идсэн байсан юм аа. Fuck. Яг би тэрийг сулаад Tiger сулаад Мамут идэш. Нөө би шиг багтана. Одоо энэ болоод ийм байна. Шип офицерүүд яана. Шип офицер гэдэг шүү дээ. Офицерүүд. За энд офицернүүд байна. Та нар офицер чинь нэг л үүсдэг бол. 3 4 байж байна. Яг 3 4 офицер байгаа шүү дээ. Одоо нөгөө би мэдэж байна. Ингээд байж. Ингээд нөгөө тал руу нь яваал тэгэл заагаад ирж ирээл эднийг нь алах гэсэн байтал эдний чинь. Ийшээ яваал тэрнийг алах байтал энэ нь болж. Тийм болохоор энэ аягүй ашигтай. Одоо ийшээ явж төрсөн байгаа баатар нар алах. Төрсөн бас. Аягүй сайн. Аягүй мундаг. Эктоплазма л өгөөд анда. 1347 level болсон. Юу нэг саяны quest будаггүй юм. Энэ зүгээр Sheep Steward за ла заа. Бүтэхгүй юм. Бүтэхгүй юм байна. Эй, бэнда. Та үзэлтийн халзан баяны ус мэн. Юу гэсэн үг? Би үед бол баахан мэдэл муутай юм шиг grind хийсэн угаасаа. Би бүр аймар удаан grind лсэн юм аа. 1348. Наа. Тэгээ энэ бичлэг нэг жимс дараад дуусгачихна ер нь. Яг энэ бичлэг дуусангуут бараг яаж байгаа хангалттай мөнгөтэй болчих байх гэж би бодож байна. Энэ 200 мянгаар л мөнгөтэй болно дөө. Чи жимс дарна дөө. Дараагийн island руугаа очиод тэгээд нэг юу хийнэ? Grind хийнэ. Тэгээ нэг хальт мөнгөтэй болчоод хальт мөнгөтэй болчоод жимсээ дарчаад тэгээд видео дуусгая. Тэр гоё гоё юм бол шүү дээ. Жишээ нь фэшн дээр юм бол эсвэл матик юм бол аа юм мөрөгц. Тэгвэл шүү дээ би бичлэг мөрөглөө. Тэр тийм хачин юм би өөрчлөхгүй. Биш өөрчлөхгүй. За яа. За яа. За сүүлчийн quest. Одоо энийг бэллэл тэгэл дараагийн аль руугаа бум бум. Дараагийн аль руу гидэн годон гэдэг шүү дээ. Энэ буцаанаар аймар амархан. Ерөөс аймар зогж чаддаг. Аргагүй шүү дээ. Урд нь аваргатай юм гэсэн чинь додоод авчихсан. Хэн зогж чадав шүү дээ. Одоо хэд байна одоо? Пүүх 36 болчихсон юм уу? Аах юм. За шууд дараагийн island руу явахаас өмнө эднэртэй маск За жимс дарвал мөнгө хүрэх юм болов уу? Үчи. Зэл. Хэрвээ жимс дарвал мөнгө хүрэх юм болов уу? Яагаад нэг бүтлэх үстэй юм бэ? Мөнгө хүрэх юм болов уу? Пүү тийм хол явах юм уу? Зөө ямар ямар. Амар амар. Айгүй хол замыг дуулах юм байна. За би мөнгө хүрэх юм уу? Э хүрэх юм байна. За дарсан дарсан. Юу өгөх бол надад? Ghost. Оо, дажгүй юм өглөө шүү. Яа, үргэлжлүүлэх үү байх уу? Чи надад ghost байгаа. Гүчлүү. Тийм байгаа. Тийм болохоор би энэ гаж өгч. Нэ. Баяртай. Гоё. Яа, зүгээр random тааралдсан хүндээ өгнө. Гоё ус. Энд босс энд бас шүү дээ.. Би ингэж ядарсан. Йоо, бараг мөнгө нь зүгээр фракт адилхан байдаг юм байсан. Мөнгө нь фрактайгаа адилхан байдаг юм байсан. Мөнгө нь 2500, фраг нь 2500. За сайхан. Усан тал хүний л амьдрал шүү дээ. Хүний л амьдрал. Хүний амьдрал юм шиг. Би water кумпуг барьсан болохоор усаараа ингэж дэврээд яаштай ингээ усан цэвэрлж чадна гэж. Шал тэмэртэй зүгээр. Би бол усанд бол ус руу орж бол орж болохгүй. Би ямар shark 3 2 9. Би хэзээ ч ус руу орж болохгүй. Ус руу орвол хүн одоо харчи. Аймар бага амар сэтгэлтэй тий. Яг. Усын тамат. Яа, энэгүй авдар. Dark Arena гэнэ. Эсвэл буцаад байгаа юм би. Dark Arena. Rivals Arena юм шүү дээ. Dark Arena яадаг юм? Одоо тэр island дээр очих уу те. Тийм юм шүү. Би Black Beard алдаг юм уу? Би Black Beard барахгүй байгаа. Бүх мөнгөний хамгаал тэгэл явсан явсан. Бүх мөнгөний хамгаал яваа. Муухай тийм. Энэ Winter Castle уу? Тийм л юм шүү. Гүү ч юм уу? Winter Castle юм шүү. Winter Castle. Йоо, хэл амж хүртэл юм. Аа, Castle юм байна. Sorry, андуурч. Ice Castle. Нэг нь Winter Castle л гин. Ваа, үнэгүй мөнгө. Энд юм байгаа юм мэдэрсэн юм. За, bro чимэндээ юу? Ice эзэн байгаа юм уу те? Би өмнө чинь нөгөө нэг юм алахдаа Ice эзэн алж штэ. Нөгөө нэг V2 орохдоо C2 орохдоо Ice эзэн алдаг та. Тэр Ice эзэн юм л. Аа, Awakened Ice Ice эзэн юм байна. Ойлголоо. 1400 level байгаа гэж магадгүй Awakened Ice эзэн. Юу Athlete Warrior вэ? Э? Arctic Lurker гэнэ үү? Тэгээ би Arctic Warrior нь хаана? Сая хүмүүс шал буруу юм авчихсан биш. А эдний биш Arctic Warrior. Шал тэнэгтэй шал буруу юм авсан, шал тэнэгтэй. Шал шал Энэ хоёр бол яг төгс grind болдог байхгүй. Хүмүүс тэгээд л тийм. Хүмүүсээ өндөр юм байна. Артрик Warrior бол өндөр ажгүй суугаалаа. Яа дажгүй. Үнэхээр дажгүй суугаасан шүү заяа. 1352 level байгаа ш. 1360 орчоод бичлэгээ дуусгахгүй, 1355 орчоод бичлэгээ дуусгахгүй. За, 1355 орчоод бичлэгээ дуусгая. За guys, дараагийн бичлэг дээр яагаад би дараагийн бичлэг удахгүй ингээд удахгүй орчих байхаа. Part 2 нь орчих байхаа. Биш ээ. Part 3 удахгүй орчих байхаа. Мөн маргааш эсвэл нөгөөдөр орох байх гэж би бодлоо. Like sub дараарай, guys. Лайк дараа үнэгүй байна. Яг үгүй. Лайк дараа үнэгүй байна. Лайк дарсан том лайк дараа үнэгүй бовтой. Лайк дарсан том бовтой. Лайк дарсан брэнд бовтой. За тоосон. Лайк дараа. Сабаа. Би зөв тэгж л маа. Э, байж бро. Маа. Би нэг 100 маас болгочих гээд болгомоор байгаа байхгүй юу? Би маасан дээр аймар жоох явж идэг маасантай. Байж бро. Байсан ч сайн жаал. Байж ингэдэг шүү дээ. Ахыгаа байж ингэнгүүт байж байгаарай за юу. Байхгүй саяны хөшөө юм болсон. Байж бро. Байж байж. Байж байж байж. За 90 мас биш ээ. Э бэнд. 100 мас өрөнгүүтээ бичлэг дуусгаа. Тэгээ шинэ скиллээ туршчаад гяс бичлэгээ дуусгаа. Гяс жоох. Ер нь бол тэгээд 100 мас өрөөд бичлэгээ дуусгаад бас шинэ скиллээ туршиж үзээд тэгээд болоо. Oh fuck. Гэсэн чинь юу вэ? Энэ юм болов. Э пента. Яа шгүй дээ яг үхэж шít. Яа бент. Будаа ингэж үхэж юм арай яа. Оо. Яа яг үхэж шít. Шиг үхээгүй. Маш. За шинэ хэсэг нэгт гэнэ. Одоо ингээл нэгтэл. Одоо сүүлч. Амлын сүүлч. Маа. Yes. За будаа лип. Энэ туршина. Энэ гай дээр. The fuck за яаж вэ? Биш дахиад та. Будаа explosion. Будаа leap. За. What the fuck? So нэг гоё биш үү? За ингээд энэ удаагийн бичлэг дууслаа. Лайк sub дараарай. Тэгээ комментэн дээр юугаа бичээрэй. Комментэн дээр сэтгэлээ бичээрэй. Тэгээд bye bye.